За, юу яацгаана guys, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Audio Artistry гэдэг YouTuber-ийн логог хийнэ за юу. Тэр YouTuber логогүй. Тийм болохоор зүгээр хийх гэж оролдоно за юу хэдүүлээ. За, юуны түрүүнд Audio Artistry-г тэ жоохон манайхгүй. За, тоглосон юу ч ирчүүл сая. Audio Artistry-гийн логог бүр аймар хийнэ за юу. Би Zero Gaming-ийн логог хийсэн байгаа. Биш ээ. Томоор Audio Artistry. Үнэтэй Audio Artistry. За. За, тэгээд одоо лиг тавих вэ? Audio Artistry-гийн логог хэдүүлээ. Энэ яаж ийм энэ нэр мэр. За, яаж байгаарай guys. За, жоохон нэрийг жоохон богино жижигрүүлэхгүй бол жоохон харагдахгүй байна. Окей, audio artistry нэг жоохон. За, audio artistry-гийн лого. Тийм. Одоо жоохон те энэ энэ дэжгүй ч юм уу. Яг гоё таарсан гэвэл цагаан байгаад байгаа байхгүй юу? Эс цагааныг үсчи. За, яж хар. Ямар орчинд хэлэхгүй. Э. Энэ нэрээр хэн дэжгүй юм байна. Окей. Аудиогийн лого бэлэн болсон. Аудиогийн лого бэлэн болсон шүү. За, тэгээд нэг юм сануулж хэлэхэд видео тухгүй 50 sub хүрэж байгаа. Тэгээд газ 50 sub хүрчээ. Хүрээд хүргээрэй. Тэгээд лайк болон sub аа дараад үзэхээ битгий мартаарай. За гээд татаад авч. Дахиад нэг татаад авч. Окей. За, одоо аудиогийн логог лого тий лого гэж худлаа ярьж байна. Одоо хэдүүлээ. Яй. Аудио артистригийн зэн нэрэн дээр нь аудио артистри гийн за яж байгаа. Гийн лого гэж ингэж бичих байхаа. Цэг тэгснээ хаалт нээгээд like and subscribe, subscribe гэж ингэж чинь те. За, ингээд постлж. За, ингээд постлж. Окей. Бэлэн боллоо. Артист. Харж байна аим бас энэ 40 sub. Гээд байна. 40 sub love 40 40 my 40 man. Яг та нар штэ нэг 50 sub хүрэхээр видео хийнэ гээд ийм яасан штэ, энийг зүгээр мартчих зөө. Би энэ бичлэгээ одоо нийтлэнэ. 40 sub тай ярина. Okay. Guys, нэр Fixit-ийг давсан шүү. Миний хуучин акк дээр sub дараарай. Хайсан суваг. Takashi дээр бас sub дар. За, бичлэг дууслаа. Bye guys. Peace out.